2016 оны улсын хурлын 68-д сонгуульд 68 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч оргил худалдааны төвийн үүсгэн байгуулагч Ганбаатар Баянгол дүүргийн 5 дугаар хороны иргэд сонгогчдтой өнөөдөр уулзалт хийлээ. Улсын хурлын сонгуулийн Баянгол дүүргийн 68 дугаар тойрогт 5, 6, 7, 9, 21-р хороонд нэр дэвшиж буй оргил худалдааны төвийн үүсгэн байгуулагч Ганбаатар сонгуулийн сурчлагын нээлтэд өчигдөр аль байсаар хийсэн. Харин өнөөдөр Баянгол дүүргийн 5 дугаар хорооны иргэдтэй уулзлаа. Уулзалтын үеэр иргэд сонгогчдод намынхаа сонгуулийн мөрийн хөтөлбөрийг танилцуулсан юм а. 5, 6, 7 дугаар хороол байшин хороол, 9, 21-р хороол гэр хороол. Гэр хороолын проблем, байшин хороолын проблем өөр хоорондоо их ялгаатай. Тэгэхээр байшин хороол байж идэг үе үеийн проблемууд энд их уримтлагдсан, цугларсан байна. Жишээлбэл одоо замын хороолох доторх замын асуудал бол бараг шийдэгдээгүй гэсэн. Бараг л анх 10 дугаар хороол бий болохдоо байж исэн энэ асуудал одоо хэвээрээ байгаа. Энийг бол яаралтай шийдэх ёстой байна гэж үзэж байгаа. Мөн одоо лифтний асуудал байна, дээвэр байна, ногоон байгууламж байна, камер байна, тэ одоо камер жуулт байна. Одоо энэ олон зүйлүүд бол одоо хоримтлагдсан байгаа. За хамгийн гол проблем бол одоо энэ зогсоол, тэ одоо автомашины зогсоолын асуудал байна. Энэ автомашины зогсоолын асуудлыг яаралтай шийдвэрлэх ёстой. Манай намын мөрийн хөтөлбөрт энэ автомашины зогсоолын талаар тодорхой заалтуудыг оруулсан байгаа. Тэгэхээр энэ мөрийн хөтөлбөрийнхаа дагуу олон зүйлүүдийг манай нам болоод бид нэр хийх болно гэж үтгэж байна. Баярлалаа. Баянгол дүүргийн 5 дугаар хорооны иргэд тулгамцсан асуудал бэрхшээлийн тал дээр өөрсдийн байр сууриа илэрхийлж байсан бөгөөд нэр дэвшигчтэй чөлөөтэй ярилцаж уулзалтын талаар амсайтай байлаа.